Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Ц Туван, А Эдиэсүрэн, Д Батлуут, Ж Батэрдэн, Б Бээлсэн, Н Ганнибал, Н Наранбаатар, Г Тэмүүлэн, Л Мөнхбаатар нараас 2022 оны 6 дугаар сарын 29-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төрөө солих урамшууллаас нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын шимтгэл суудлын төлөх тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар 2023 оны 4-р сарын 6-ны өдөр хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын ороон шилжүүлсэн. Нийгмийн бодлогын байнгын ороо 2023 оны 4-р сарын 11-ний өдрийн хуралдаанаараа төрөө солих урамшууллаас нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын шимтгэл суудлын төлөх тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан явууллаа. Нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулахгүйгээр уг асуудлыг гүйцээн боловсруулж хуулийн төслийн холбогдох зүйл хэсэг заалттай уйлдуулах чиглэл өгсөний дагуу байнгын орооны 2023 оны 1-р сарын 10-ны өдрийн 1-р тогтоолоор байгуулагдсан ажлын хэсгээс зарчмын зөрүүтэй хоёр санал боловсруулсныг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-ын 1-р заалтын дагуу санал хураалт явуулж шийдвэрлсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлж нэмж тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дис дараалал бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулгыг зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрөө солих урамшууллаас нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын шимтгэл суудлын төлөх тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх нийгмийн бодлогын байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг эцэлэн баталчихыг хүсье. Баярлалаа. За, байнгын орооны танилцуулгатай холбогдуулж асуулт асуух.